сайхныг бол энэ гадаадын улс орнуудаас их хэмжээний улаан буудай буцалтгууд усамжаар орж ирдэг байсан. Америкийн нэгдсэн улсаас бол жилд одоо 10-аас доошгүй 1000 тонн будайг бол буцалтгууд усамжаар өгдөг. Японоос ирдэг, Тайванаас ирдэг будай. Энэ одоо буцалтгууд усамж үргэлжилж байна уу? Одоо бүр мөсөн зогссон уу? Хэрэв одоо энэ ирж байгаа бол эн чинь бол одоо бас дотоодын зах зээлийг хөөрхөн бужигнуулж үн унгах дампинг болох магадлалтай шүү дээ. Энэ талаар нэг тодруулж өгье. Хоёрдугаарт нь ер нь одоо монголчуудын гурилын хэрэгцээ бол харьцангуй багасаад байгаа шүү дээ. Нэгэн үе бол одоо ядуу байхдаа бид одоо мах гурил хоёроос утгаж идэх гэсэн өөр хоол идэдэггүй байсан. Одоо бол монголчуудын одоо энэ ресторан гоон зэн гадуурын хоолны хэрэгцээг ингээд төрлийн ажиглаад үзэхдээ харьцангуй одоо гурил хоолны одоо орцон дорхоны багасаад байгаа. Энэ хэрэглээний талаар гаргасан судалгаа мэдээлэл статистик байна уу? Цаашдаа миний бодлоор бол ер нь хүмүүс ногоо цагаа эрүүл хүнс илүү хэрэглэх болох учраас ер нь энэ гурилын хэрэгцээг буурах магадлалтай гэж үзэж байна. Гэтэл одоо бид ингээд Атрийн 3 дугаар айны хүрээнд баггүй хэмжээний мөнгөийг сүүлийн жилүүдэд зарцаад зарцуулаад энэ салбарыг одоо дотоодынхаа хэрэгцээг 100% анх хэмжээд өргөчлөе гэж амжилттай одоо ярьж байна. Сайн тал л да. Гэтэл миний бодлоор цааш хэрэгцээ нь одоо буураад байгаа бид зөрөөд ингээд явчих юм биш вэ? Лезерг энийг орлуулах тал дээр одоо нэ хөлдөөрөө боссон хөдөө аж ахуйн газар тариалгын том компаниудаа улаан буудай биш бусад төрлийн одоо тэр монголчуудын хүнсний шин хэрэглээ. Цаашлаад бүр одоо энэ бусад орнуудын экспортод гарах хэмжээнд зориултаа. Шин төрлийн одоо тэр өмнөд төршийн хүнж байд юм солонгосон байдаг ч юм ойр зөрөлтэй улсуудын тийм ээ хэрэгэлдэг. Тэр одоо шин төрлийн тэр гурвалжин будаа юу яаж шар уцг муц янз бүрийн одоо урамлууд байгаа. Тэрнийг Монголд нэвтрүүлж нутгшуулах, тариалах, тариаланчтай хүнд нь сургах. А тэгж тарихтаа бас дээр нь бас нэг асуудлыг анхаарах юм гэхэл зэрэг Монголд тарьж байгаа бид бол одоо энэ тариа урамлыг бол дээд зэргийн экологийн цэвэр одоо хүмүүс болгож болно. Бид одоо бага хэмжээтэйч болов асар өндөр чанартай огт одоо бордо мордо хэргэлдэггүй хүний эрүүл мэндэд одоо зохицсон ийм одоо цэвэр байгалийн хүнс үйлдвэрлэх боломжтой. Дэлхийн бусад орнууд ч газараа хэдэн сая жил идсэн ямар ч одоо үр чимэг болгоцсон байгаа шүү дээ. Монголчууд бол газараа хэзээ ч хэргэлж байгаагүй эдгэн 50-60 жилийн хугацаатай ашиглаж байсан асар их одоо үржил шимтэй юм сайн хөрстэй газар. Бордоогоор бид нар одоо маш өндөр чанартай өндөр үнэтэй ийм хүнсийг органик хүнсийг үйлдвэрлэх боломжтой. Энэ тал дээр одоо танаа ямар бодлого байх юм бэ цаашид? Энэ органик хүнсийг одоо үйлдвэрлэх. Зөвхөн будааг дамжаадгүй энэ ч одоо будааны хэрэгцээ дотоод хангачлал энэ компанич удахгүй дампуур шүү дээ. Тэр эдний үйл ажиллагааг одоо өөрчилж тэр одоо экспортын чиглэлтэй дотроо экологийн цэвэр хүнс, органик хүнс гэдгийг одоо сутталж хийж. Үүнийг одоо Монголын хууль тогтоомжоор хуульчилж гадаад зах зээлийн олж өгч байж ингэж бид нар илүү ашиг орлого олохгүй л зөвхөн одоо дотоодын хэрэгцээг үл эн чимэл дорхнол ингээл энэ маягаар хангагдаад цаашдаа одоо тэр олон компаниуд өчиргүй хөрөнгө мөнгө техник авчгаад хэдүүлсэн хүнд байдалд орох дампуур магадлал өндөртэй шүү гэдэг. За цол жаргал хариулъя. За Бацуур гишүүний асуултанд хариулъя. За хамгийн сүүлд Америкийн нэгдсэн улсаас Мерсикор байгууллагаар дамжуулж 2009 онд нийтдээ улаан буудайны цэвсэмж орж ирсэн 25,000 тонн. За тэр нь бол 5,000 дормтоор 20,000 нь бол төвийн бүсээр орж ирсэн. Тэгвэл бол энэ нь бол Америк Монголын хоорондох засгийн газрын хэлэлцээнд Монголын тал хүсэл тавьсны дараа Америкийн тал тусламж үзүүлэх байхад хүсэл тавихгүйгээр өөртөө сайн дураараа ачуулчихад дараа нь гайлын татвар чөлөөлөх асуудал дээр нэлээд том маргаан гарч одоо яаж ийсэн. За үүний дараа Монголд үйл ажиллагаа явуулж байгаа Мерсикор байгууллагын юунд аудитын шалгалт ороод тодорхой дүгнэлт гарсны дараа аудитын шийдвэрийг биелүүлэх үйл ажиллагаанд Мерсикор арайхан орчихсан байгаа. Улаан буудай тусламжаар оруулж ирсэн улаан буудай Монгол улсын хуулиар улсын төсөвт орох ёстой юм уу хамтарч ашиглах ёстой байхад тодорхой өөр зорилтоор ашиглагдаад байсан учраас энэ нэлийн асуудал болсон. За 2011 онд бид Америкийн нэгдсэн улсын хөдөө аж ахуйн департаментэд хүсэлт тавиад нэгдүгээр хүнсний тусламжийн програмаа үргэлжлүүлье. Гэхдээ Монгол улс улаан буудай авахгүй оронд нь харин юу хүнсний хэрэг тос авах
тийм сонирхолтой байна гэж илэрхийлсэн. Америкийн хөдөө аж ахуйн департамент дэмжиж одоо бол тендер зорлсон байгаа. Тэгээд Монгол улсад үүнээс хойш хүнсний тусламжаар Улаанбуудаа биш ургамлын тос нийлүүлэх гэхээр одоо хоёр талаас ажил эхлүүлээд явж байгаа. За хурлын хэрэгцээний тооцоог эрүүл мэндийн сайдын нэг хүнд хоногт идэх хэрэглэх ёстой физиологийн төвшин гэдгийг тооцож бид гаргадаг. За ер нь бол 2009 он Монголын зах зээлийн юунаас бол нийт бол 244,000 тонн гурилыг бол жилдээ бол хэрглэж байгаа. За үүнээс бол 2000 зүүн бүсээр нь ялгаад гаргацсан чинь за баруун болон зүүн бүсээр бол 2008 онд 17,000 тонн, 2009 онд 21,000 тонн, 2010 онд бол 19,000 тонн гурил бол импортлж оруулж ирж ирсэн байна. За За төвийн бүсийн мэдээг бид дахиад танд гаргаж өгье. За юун дээр за бусад тарилмын тухай асуулт асуулаа. За нэгдүгээрт бол бид мэдээж дан Улаанбуудаан үйлдвэрлэл явуулахгүй өөр төрлийн тарилмыг хэрглэж экспорт нь гарах дотоодын хэрэгцээг хангах бодлого явуулж байгаа. Өнгөрсөн жилийн 12 сарын 3-нд хятадын хориц цэрийн ерөнхий газартаа Улаанбуудаа болон РАВС экспортлох хориц цэрийн нөхцөлө тохирсон. За саяхан одоо өчигдөр уржигдөр хоёр манай ажлын хэсэг одоо Бээжин хотод 10 будаа хэвэг экспортлох малын тийжээл экспортлох хориц цэрийнхээ нөхцөлийг бас хоорондоо ажлын хэсгийн ярилцж байгаа. За Улаанбуудаа үйлдвэрлэгч нар маань бол 2 жил тухайн талбайдаа Улаанбуудаа тариад 3 дахь жилээр нь жилдний сэлгээний өөр төрлийн тарилмал тарих шаардлагатай болно. Тэгэхээр бол тэнд бол бид тосны ургамал 10 тэгээд малын тийжээлийн бусад ургамлыг тарьж хөгжүүлэх